Энэ бүр аймар авсан. Энэ бол бүр садаа хамгийн та яшин суу ахаа. Ингээ хоёулаа гоё зогсож байна. За, манай эхнэр үзэж байвал цэцээ хэлсэн шүү. Би тэгэл ууж байгаа шүү. Одоо орчин үед стример виз авдаг болсон байж шүү. Яа. Нөгөө Live Пүн гэ алга болдог. Өмнө бичлэгээ хадгалж үлдснээ дараа нь live гээ цацаа шахах гэсэн. За. Рапорт. Рапорт. Биш, одоо яг бөөндөө нэг турцаг авах хэрэгтэй юм шүү. Тийм шүү. Энэ юун дээр нэг скриншот шат шүү. Зураг тий. За, юм шүү. За. Энэ аймар шүү садаг. Хүн айхаар уус. Аа, power lifting-ийг авч шиг. Тий, манай Жаги байна, манай талигч найз маань байна. Тэр чи хар чон 45 юм байл шүү дээ. Тий, 45 дараа манай хар чон. Манай хар чон. Энэ Жаги биш тий. Тийм, Жаги. Аа! Балч ганцхан барь учир миний уучаа бол Аризона гэдэг чинь энд шааж. Тэгээ чинь бороо нэм райм айм ерөөсөн хот бороо. Аймар ууртай шаач. Ууртай Энэ дээр аймар шат. Содоо ахыг би хараад за энэ хүн бол хүн алгаар байна. Ар аймшигтай хүн бэ гэж бодсон. Би цаач. Юу зөөж үүж байгаа ямар аймар юм бэ? Аймар. Яа! Аймар биш тий. Сонсолтой. Яа, Би энэ нэг цээжин дээр байгаа хас тэмдгийн зүрхэн цоорч шаа. Яа! Хас бас бүжтэй. Хас тэмдэгсээ бүгд зүүцэн боллоо. What the fuck? Яа, подволк нь хүртэл абсолют. Цоорч шаа гэж байгаа. Чи энийг тайлбарлах ахыг гэж Энийг тайлбарлах уу гэхдээ энэ Абсолют абсолют биш байхгүй юу? Манайс тэр үед нөгөө рэп дэмбэ аймар моодонд орж исэн тий. Тэгээ тэдрийг пароди Пароди маягаар штэ. Пароди пароди дээр цаа аймар цаад үйл явдал нь бас аймар гэгээлэг байхгүй юу? Манай энэ яг тэр голтныгоо юм босоо өвстэй найз чинь тэгээ Вино гэдэг одоо талигч болсон тэр найз минь болохоор ийм нэг юм бүлгэн байгуулад тий найзуудын Royal Club гэдэг нэртэй. Тэгээ манайс нийлээд ийм гоё хог мог дүүдэг мүдэг ч юм өөр нэг юм нэг сайн дурын юм хийх гэж л үздэг байсан юм шиг байна тий. Хэдүүлээ тэгснээ нэг энэ үед чинь нэг мод тарих гээд ч илүү бөөнөрөө нэг хотоос гарах гаа явж байхдаа нэг далжигнаад тий. Тэгсэн чи уг нь тийм лаг хөөрхий найзынхаа бас тийм гэгээлэг хүсэлтийг нь бөөнөрөө хийж явж байгаа хүмүүс голд нь юм аймар мангар цоотлон шаана. Одоо Би нэг 10 жилтэй үзэн энэ ямар аймар ах вэ? Би энийг үзнэ. Энэ ах энэ рэп дэмбэгийнхний одоо бүгдийг нь алгаж байгаа юм байна. Энэ хүн одоо бүгдийг нь зодох юм байна гэж бодож байна. Гоё юм байгаа зү. Аа шах. Шал өөр хүн би. Шал өөр. Тэгээ таны дотор нэг юм Үгүй таныг гэдэг байгаа та. Чи хэдэн он? Би 94 оных шүү дээ. Юу бид нар 99 он шүү Би 2 нас. Пүү. дээ. Чинь жоох шүү дээ. Пүү. Ямар мохоо. Ямар хөгшин. Өө та нар хөгшин гайгүй. Өөш хоёулаа нэг гадаад яваад Энэ чинь 99 оны хүмүүс хөгшиндөө ороод шүү. Би бүр нэг хүн ирснэ. Нэг юм согтуу залуу над дээр шинэ жил хөтөлж ирсэн чинь нэг юм аймар сахал махалтай хөгшин залуу ирсэн. Сайн баха гэхэд би гайхал яарч та манай хонхны хоёрыг хөтөлж ирсэн цаан чи нөгөө. Аймар шаасан. Би бас юунаас айсан гэсэн. Нөгөө All Star-д ордог байхгүй юу сагсны. Тэгсэн чинь нөгөө Батмагна орхон хэн билээ? Орхон баяр. Нөгөө Бям юу Бат Бям биш. Бям Ботхон гэж байгаа. Бям Ботхон. Нөгөө тал байсан чинь ахаа ахаа гэж намайг. Тэгээ манай баг Бям Ботхон байсан байхгүй юу? Орхон хэн 2002 он. Цэцээ ах гэж. Тийм тэгсэн чинь чи ахаа ахаа хэдий гэж 2002 оных. Бям Ботхон чи 2002. Тэгэхээр браво тий. Тийм аймар байгаа. Тийм аймар. Тийм аймар. Бороо хэдэн оных юм? 99 шүү дээ. 99 тэгсэн чинь ийм өндөр өндөр аймар. Бороог нөгөө нэг волейболын All Star би хөтөлсөн шүү дээ бас. Бороос волейболыг наад хичээсэн. Астас волейболыг бол зүтгүүлдэг залуу байлаа. Дасгалжуулагч нь суур байсан. Аа Тийм шүү дээ. Одоо суур л зааж өгнө. 99 он ч одоо хэдтэй? 27 27. Ямар аймар Би наснуудаа насаа л орохгүй амар яг 2000 онд төрсөн. Он зургтангууд яг дагаад тэртэйгээр ямар та төгсөжсэн баг. Шинэ зун эхэлж Шинэ зун эхэлж. Та нар ах нар маань одоо 40 гарсан байна шүү дээ. За нэг шинэ зун үзье та гэх. 38-тай. Төвшөө 40 хүрсэн үү? 38 та аав юм энэ гэдэг дуу байдаг. Одоо болов. Яг яг юу? 38 та аав юм гэдэг дуу Гэхдээ хүн өөрийгөө 86 он хөгширч ийн гэж боддоггүй. Тийм шүү, тийм шүү. Тийм үү? Барж. Угаа ялангуяа эрчүүдийн дотор юм 10 настай шал удахгүй яриа шүү дээ. Байгаа. Ямар ч хамаагүй шүү. Би л өөрийгөө аймар хөгширч. Бар жилтэй манай хоёр чинь луу жилтэй. Энэ хоёр чинь бараг хэдхэн хоногийн зөрүүтэй. 12 хоногийн л зөрүүтэй өнүүд хоёр. Тэр явцал байх тий. Тэгээд Бараг иргэний өмнө хийшээ гаргаад тавьчих. Тэ одоо хүн болгоны дотор ийм жоохон хүүхдүүд нь байж байдаг гэж байгаа. Тэднийг нөгөө нэг аягүй гоё хайрлаж явах хэрэгтэй ч юм тий. Хийх дуртай юмнууд нь гэл тэгэнгүүт. Би одоо жишээл видео тоглоом аягүй тоглох дуртай. Наа чи баг байхад Кобейн Төвшөө гэдэг байсан шүү дээ. Курт Кобейн Төвшөө гэ. Гоё шүү дээ. Юу нь тийм билээ. Өшиг тусмаа хүн заавал нэг юм хоббитой Хоббитой. Загас Надад хобби гэж биш. Загас барина уу, зураг зурна Чи уу, видео юу PC тоглоно тий? Би видео тоглоом тоглоно, хөгжим тоглоно тэгэл. Чиний хобби юу юм? Хөгжим. Шоудах. Харин одоо миний Шоудах Машин. Хөнөөлтэй хоббинуудыг бас хобби юу? Юу Юу гинэ? гинэ? Юу гэсэн хобби чи юу вэ?.